энэ хулгайл өөрийг анх хэлчилсний төлөө энэ одоо Монголын баялагийг хувааж идэг схемийг гаргаж ирсний төлөө олон асуудал дээр гүтгэлгэнд өртсөн. Энийг би өнөөдөр баримттайгаар нэсэлт өгөх гэж байгаа юм. Нүүрсийн сонсгол гэдэг энэ асуудлыг инквайр дарга зохион байгуулахдаа жижиг таван толгойн асуудал дээр надыг зарлаж олон удаа дуудсан. Би өрөө сууж исэн. Гэтэл жижиг таван толгой дээр надад ямар ч асуудал байхгүй байна гэдгийг төр хорооны шинжээчнэр ярьсан. Гэхдээ энэ асуудлыг ярилцах явцад АЧ-ийн хамаарал бүхий компаниуд байна гэдэг ийм юмыг олон нийт зарласан. Би Монгол Улсын Их Хурлын Хууль Зүйн байнгын хороо Ёс Зүйн Сахилгын байнгын хороонд хандаж үнэхээр энэ дурдахдсан сонсгол дээр ярьсан энэ компаниуд надад ямар хамааралтай юм? Ямар хувьцаа эзэмшдэг юм? Ямар хувь нийлүүлсэн гүйцэд ирэх мэдлэлт нь юу байгаа гэдгийг тодруулахар хоёр байнгын хороонд хүсэл тавьж улсын бүртгэлийн ерөнхий газраас холбогдох лавлагааг авсан байна. Та нар тэр зарласан компаниуд дотор миний эхнэр, хүүхэд, ах дүү нарын хамаарал байхгүй гэдгийг Монгол Улсын Их Хурлд бүртгэлийн байгууллага нотолж өгсөн.